ижил гараа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг таниулах төсөл. Хөгжлийн бэрхшээлтэй болно гэдэг чирээс хүн хөдөлмөрлөж чадахгүй гэж байгаа хэлбэр лөө очиж байгаа биш байхгүй юу? Хүн өөрөө хүсээд өөрөө бусдад дараа болохгүйгээр амьдрах боломж Монгол улс Монгол улсад бүр дарандаа халамж авахгүйгээр амьдарчих боломж байна. Одоо чиний зөх яа гэнгээд бүлэн бүлэн муу хөтлөө үгүй хоёр бүгийн мөнгө үгүй энэ чигээд бидний боюм Яунде бидний цагаар боюм орох. Гэтэ ойл нойл сайн үлдэн гэтэ тийм яг тэр анснаа юм уу? Бидний тэгэн зэмдэн монгос. Үс төгтөн бүр зэмтэй та. Би чад нэг хамгийн шилдэж чаас нийгмийн ялгаа гэдэг юм ярилцахын төлөө явж байгаа ч тэгээд адилхан хүмүүс гэдэг бодлон дөнгөж төгтөө би хөгжлийн бэрхшээлтэй гэдэг үгийг ойлгодгоо. Жишээ нь би хөгжөлтөө эзэж бэрхшээдгөө миний гүзэг хар гэдэг ч юм уу. Нэг одоо ингээд хөгжсөн хэнийа гэдэг утгаар явдаг адилхан шуул гэдэг санааг илэрхийлж өгдөг. Бидэд нийгмийг ингээд бидэдийг хүлээж авдаг болохыг хүлээх биш нийгэм өөрсдийг хүлээж авуулахын төлөө оролцох ёстой л тоо. Мөрөндөл гэдэг баян төвтөлгийн иргэн. Нуруу нугасны гэмтлэр 90% хөгжлийн хөгжлийн бэхжээлтэй гэж групт орсон. Аа намаа мууцгийн дөрөвдөд моолжсэн бүрдээ фаргүй нүмэж чинь өгөхөөр та. Тэмэнөө нүмэж нүмэгэд би мобиси тусгай хийхтэй Бодож үзээ хайх хэрэгтэй. За нэг 50 ариуртна гэдэг. За тэгээд 1997 он төрсөн. Одоо 24-тэй. Өдрийн байдлаар бол би Баянзүрх дүүргийн хөгжлийн бэхжээлтэй иргэдийн салбар зөвлөлд хороо ариутсан мэрэгчлэлтнээр ажиллаж байгаа. Хороо ажиллах ариутсан мэрэгчлэлтэн гэдэг нь тухайн хороондоо хөгжлийн бэхжээлтэй иргэд хэд байна? Тэд нартайгаа уулзаж тэдний ахуй асуудал ойр асуудлуудыг шийдэхэд өөрийн зүгээс чадах боломжоор одоо хороо бусадтай хорооныхоо ажилтан мөн албаагчтай хамтран ажилладаг. Энэ оны 4 сараас хийсэн. 2004-2014 онд болохоор харууны бишэл төгтөн 116 дугаар тусгай сургуулийг суралцаж төгсөөд за тэгээ хүмүүлийн ухааны арай бэлэг гэдэг сургуульд 14 онд элсэж ороод тэгээд 2018 онд болохоор олон улсын арилжааны чиглэлээр суралцаж төгсөөд за тэгээд суралцаж төгсөн жилдээ болохоор Монголын өвчтөний үндэсний албаны эдэрэгдэх мэрэгчлэл сургалт үйлдвэрлэлийн төвд харилцаа бизнес тэгээд барилгын багшаар ажилладаг байсан. Тэгээд 2 жил ажиллаж байгаа. Тэгээд одоо болохоор төрийн байгууллагат ажиллаад нэг жил орчин болж байна. Тэгээд саяа сонирхлоороо комеди хийдэг. Тийм. Яг анх тайснаар гарсан юм бол 2 жил яг зөвхөн энэ коронавигийн тоолуудыг хасаад зөвхөн тайснаар гарсан хугацаа юм бол 6 сар. Би одоогоос 6 жилийн өмнө нугс одоо тийм нэг бэртлээс одоо 6 жил болж байна дөө. Тэгээд 90% хөгжлийн бэхжээлтэй. Тэгээд ажилгүй гэрт ингээд эмнэлэг ингээд босохгүй гэдэг хэлцгэлээр эвгүүлээд хэм байлээ. Тэгээд босохгүйгээ ойлгоод адгийн зэрэг нь хүн чинь тэгээд босчихно гэж зүтгэхэд солонгослын хүртэл имчилгээнд, Хятад руу хүртэл имчилгээнд явж үзсэн. Тэгээд тухайн үед имчнэр босохгүй гэж хэлээд тэгээд Монголд ирээд хийх ажил байхгүй байж байгаад таксинд хүмүүс ин гар ажиллагаа хийгээ таксинд яваад байдаг гэж ярээд байдаг болохоор ийм машинд одоо гар хаз торм зөөрөө хийгээд ингээ таксинд явж олон дүүлчилж такси яхаа өөрт бол өөрийнхөө амьдрал болгох боломж орлоготой л ажил гэдэг юм байна. За манай саун эко зэн хоорондоо хүний хоёр гараар бүтлэг аа тэгээд Хүний бин аюулгүй шинжилгээнд орсон. Аа тэгвэл СУ
үгийн бүх салбараа бүх салбар зааж байгаа. Одоо нөгөө өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх. Тэгээ дээрэс нь нөгөө өдрөн бас хэлсэн нөгөө олон сайн хэлцээд өгсөн гэдэг. Тэгээ нөгөө илүү ярих чиглэл нь гоё санагдаад. Тэгээд ямар хүмүүс ингэдэг нөгөө аз жаргалтай гэдэг үгээр инээдэг хүмүүс. Тэгээ тийм учраас л ийшээ ирсэн. Баян зүгүүргийн хөгжлийн бэхжүүлэлт гэдэг салбар зөвлөл тэгээд ажиллаад олон жил болж байгаа юм билээ. Би энд ажиллаад одоо нэг 4 сар болж байна. Энээс танилцаад ингээд нийгэмдээ би яг итгэвтэй оролцож эхэлсэн л дээ. Ийм улсуудтайгаа харьцаж харьцаагаа үүсгэж олонтаа өөрөөхөө чадах хэмжээнд тэр улстай бас тусалчих юмсан сэтгэлээр оргилж олонтаа яг өөрсдөө ажилхан дуухан тийм улсуудтай ингээд харьцаад эхэлсэн. Тэгээд надад энэ баян зүгүүргийн хөгжлийн бэхжүүлэлт гэдэг салбар зөвлөлөөсөн хорон ажилласан хариуцсан ажилтнаар ажиллаад өөрөө ингээд та өөрөө ингээд устдаг харьцаад өөрөө ч гэсэн та нийгэмд итгэдэг юм ингээд ажиллаад үзэж чээ гэд санал тавьсан. Тэгээд ухаан саналаг дуртай хүлээж авч одоо би 4 сар ажиллахтаа зох хэмжээнд улсуудын асууд хөгжлийн бэхжүүлэлт иргэдэд зох тооны хүмүүсд бол боломжоор өөрх хэмжээд туслаад ахва асуудалд нь туслаад одоо мэдэж чадахгүй аливаа юм мэдэхгүй тэгж болох уу ингэж болох уу гэж асуугаад тэрийг мухардалд орцсон байгаа улсуудад боломжоор туслаад ингээл явж байгаа юм л да. Гур хөгжлийн бэхжүүлэлтэ гар хаас торомзоор ингээд гар ажиллагаа хийгээд гар хаас торомзоор явдаг. Ахуй хэрэгцээнд, ойрхон хэрэгцээнд, ахуй хэрэгцээнд явдаг улс бас таньдаг улсууд. Одоо нэг хөгжлийн бэхжүүлэлтэ болцохлоор чинь яг энэ орчныхаа улсуудтай илүү их танилцаад тэр улсуудтайгаа илүү их ойртоод тэгээ Facebook орчин болон групп үүсгээд ингээд олон биенийгээ хүрээлэн танилын хүрээ ихсэж явчихдаг байхгүй юу? Яг сайхан ингээд гар хаас торомз хийчихээд амьдрал ахуйгаа болгоод амьдралынхаа төлөө зүтгэхэд бусдад тараа болохгүй өөрийнхөө хэмжээнд амьдраад байгаа олон сайхан залуучууд өсгөөчүүд байгаа шүү. Нэг албан газарт очиод ажиллах гэхдээ надад тухайн албан газарт тохирох ажил нь компьютерийн ажил юм уу нэг сумгийн ажил таардаг. Тэр лүгөө ороод орж гарах гэдэг юм ч хамгийн том асуудал байдаг. Ирж очих, орж гарах. Тэгээд тэргэнцэртэй хүн явах орчин нөхцөл ерөөсөө байхгүй. Тэгээд нэг цуг таягтай хүн ч гэсэн хөгжлийн бэхжүүлэлт тэргэнцэртэй хүн байтхаа энгийн хүүхдэд төрсөн төрөөд явж байгаа. Энгийн хүүхдэд тэргэндээ төрсөн явж байгаа усад хүртэл явхад хэцүү замтай орчинтой байгаа байхгүй. Тийм учраас яг тэргэнцэртэй хүн бол ажиллах боломж олгоцгоо бол дутмаг. Хүн өөрөө хүсэх юм бол өөрөө хөдөлмөрч чадах юм бол аливаа юм бас би том бэрхшээл биш. Тэрийг өөртөө давуу тал болгон ашиглах нь хамгийн зөв халах юм байна. Аа. Одоо сонгоод байж хор. Сонгоё мөнгө. Үвичээс тайл мант. Альпмен дуу шийдчих шивэ. Тэрэг ахгүй. Яг би өөрөөр хийж байсан. А тэр бистэй хайя. Ирээд инээл. Хүмүүс ингэж аа таа ермэн үгүй өвдөгөхгүй. Нифт төрөл илүү авахгүй. Хэрвээ авахгүй эм байж тагаад өштөд. Өдөр бар түрэш фэм тапмаан ор хиншу өнө бүгэр өгдөө бүгд аваад түрэш бар цогос тун тав гаш хийсэн билээ гэж боддог. Тэгэл хааранд байд тэгээ тах ингэ Тави хийх наарал зүгээр ингээд хүмүүс юм уу яа хамаарна юм бэ? Харин нөгөө тойлон уу тийг нээдэг. Аа тийм зам бол угаасаа хэцүү. Тэгэл яг янз янз нөхцлүүдээр л хийшээ ирдэг. Одоо чи нүдээ ажлаа тараад ажлынхаа мөстө амт талхах. За эсвэл одоо нөгөө байн гарууд болохоо замаа ерөөдөө цэжилсэн учраас нөгөө одоо хөгжлийн бэхжүүлэлтийн тэргэнцтэй хүмүүс одоо тэрийг байдаг шиг тий. Юу шиг харааны бэхжүүлэлтэн бас болохоор тайд гэж байдаг. За тэрнийгэр замаа олоод за одоо бол либи комитет руу ажилласаа шууд алхаад
дээд ирдэг. Хүн өөрөө ихлээд голдог байхгүй юу? Ийм болчиход. Нөгөө сэтгэл нөвдөн тэгэл гол нь би одоо юу хийж болох уу гэд. Тэгээд одоо албан газрууд руу очиод тэгэл хүн амтантай ярьж яах. Тэр гинцэртэй хүн орох тийм боломж олцоо. Би бол ажиллах нөхцөл байхгүй. Өөрөө голж байгаад эцэст нь гар утас засч болох юм байна гэж гар утасны сургалтанд суугаад. Тэгээ гар утасны сургалтанд суугаад төгсөөд гар утас гаад ингээд нэг өрөө төвслээ суухад нөгөө тэргэнцэртэй хүн чинь нөгөө адгийн зэрэг нэг сэлбэг байхгүй сэлбэгэ авчирч чаддгүй. Энэ нь хамгийн том бэрхшээл болоод өвчдөг. Тийм учраас өөрөө өөртөө яаж гаргалгаа хийхүүгээ тухай үед сэтгэж сэвж явсараад л энэ хүмүүс ингээд тэргэнд гар хаас тоормц хийгээд таксинд яваад байгаа ганц хоёр хүнтэй танилцж эхлэнгүүтээ тэднээсээ заавар зөвлөгөө аваад тэгээ өөрөө өөртөө боломж үүсгэж энэ таксинд анх одоо 4 жил шахуу таксинд явж байна. Сүүлийн 4 жил. Эхний 2 жил нь бол очроо болохгүй л тэгэл болохгүй л зүтгэл хийсэн л да. Хөөе аяг мундгаа хүлэмжлэн нээ шүхэхгүй ууртай анилаа тим гой олмууг хэлдэг. Тэгэл дараа мундгаа бол өөх нас эйдөө мунд хүмшинүш дайж эйж юм чадгаа өмөр тэрдугаа өгөх дим мундастаа биштэй эмдрэх хүндрэ тэгж яваа. Яг хүмүүстэй сонсох. За юм за яг хамгийн анх болохоор яг зүгээр Open Mic-аар нэлээд фэйлдэд босоо. Тэгээд хоёр дахь удаа болохоор би Open Mic-аар бэлдэж ирээд нэлээд шар хөдлө бэлдэж ирээд төрүүлсэн. Тэгээд болох юм гэж бодсон. Тэгээд явсандаа сэдвүүд хэм бол тэгээд баригдтгүн дээр бүхэл төрлийн сэдвэр хийж авдаг. Тэгээд би одоо жоохон онлайн гэж төрлийг жоохон илүү миний жоохон арай бичгэж хичээдэг сайн төрөл юм уу? Жишээ нь бол одоо юу гэдэг ин бич одоо нөгөө хамгийн бишэлтэй учраас нийгмийн ялгаа гэдэг юм ярьдлахын төлөө явж байгаа шүү дээ адилхан хүмүүс гэдэг бодлон дүнгийн төвдөө би хөгжлийн бишэлтэй гэдгийг ойлгодгоо жишээ нь би хөгжөлтөө эзэж бишэлтгөө миний гүзэг хар гэдэг ч юм уу тэгээ нөгөө одоо ингээд хөгжсөн хэнэ гэдэг утгаар явдаг адилхан шүүл гэдэг санааг илэрхийлж авдаг юм. Яг одоогийн байдлаар бол эхний ээлжинд бол одоо энд яг ингээд зорилгоороо явж байна энд үнцэн гүшүүн болох тэгээ цаашдаа өөр амжилтуудыг үзүүлэх байгаа. За тэгээ ажлын төлөвтэй нэлийн төлөвс юмнууд байна да. Тэгэл бас боловсралтай ч гэсэн ахад зэргийн юм өгдөлөө сурах сонирхолтой байна. Ингээд энэ нэвтрүүлэгт оролцсондоо баяртай байна. Тэгээд энэ нэвтрүүлэг гараад тэг хүмүүсийн ч гэсэн нийгэм дээр ямар ч ялгаа байхгүй бүгд тэг шүрж боломжтой болно гэдэгт жоохон ч гэсэн нэмэр болох байх гэж бодож байна. Тэгээд бүгдээрээ тэгш ирүүлмийн бүтээцгээ тэг баярлалаа баяртай.